хаалаа уулзтлаа ч үйлчлэлтэйг гар өрөөч явдгал хоёр л доо. Тэгэхээр бол өнөөдөр Монголын улсын хувьд бол үнэхээргүй амаргүй нөхцөл байж байгаа. Өнөөдөр Германы нэг профессор Эрдэнэтэй сэтгүүл зүүнтэй уулзсан. Монгол улс хөгжлийн талаар асууж ирлээ. Тэгэхээр би Монгол улс арчсан улс биш гэж хэлсэн чинь их гайхаад юу ярьж байна? Төв Азийн ганц арчлах усыг таа тэгж хэлж байна гэж. Би дэлхийн бас улс орнуудад явж арчлын талаар нь төр зөвтөлцөөний талаар бас жоох юм унших гэж оролдоод байгаа л да. Ийм арчлсан орног үзээг. Одоо л нэг арчлын зарчманд нь орж парламентын засаглалтаа болж энэ арчлынхаа үнцнийг аврахгүй бол бид мафиоз маркийн ардчлан гуйлал буюу арчлын нэрийн даран гуйлал эсвэл анархист улс болчихлоо. Дэндүү замраагүй байдал бий болсон. Одоо бол зүгээр нямдорж сайд маань их л хатуу юм яриад байгаа л да. Тэр нэг талаасаа зүв баг. Нөгөө талаасаа энэ хаанаас нь гарч ирээд юунаас гарч ирэв гэдгийг угсруулж ин гарахгүй бол бас цагдаагийн орн болчих болохгүй. Одоо манай ард түмний хүсээд байгаа юм бол бүгдээрээ цагдаа гэдэг болчихлоо. Тинч цагдаа хэрэгтэй, энэ цанд цагдаа хэрэгтэй. Яагаад гэвэл аж амьдрал таар байгаа учраас гинтэрэг хаа яг үсцэн байна. Ийм учраас ард түмнээ яаж өөртөө ажилтаа орлоготой болгож, мэрэгжилтэй болгож, амьдрал сайжрах юм бол энэ одоо байдал багасна гэж би ингэж ойлгож байгаа л д. Тэгэхээр бол үнэхээр олон асуудлыг ярилаа. Өнөөдөр Эрдэнтеи асуул, таван толгойн асуул, төмөр зам, оюу толгой, зоргийн хэрэг, тэгэл Борогоолт, Монгол банкны асуудал, хөгжлийн банкэд их олон асуудал байна л да. Ийм учраас би ямдар сайдас хамгийн түрүүнд ер нь энэ сайдуудаас асуугаад байгаа. Өнөөдөр их хурдан энэ дэр ашиглаад хязгааргүй олон зүйлийг нэг доор хийх юм шиг яриад байгаа бол тэр бас худлаа шүү. Тэгэхээр та энэ олон асуудлаас яг аль асуудлаас нь эхлэж барьж авах вэ? Бүгдээр ингэ зэрэг барьж авах нь бол бас худлаа. Өнөөдрийн нийгмийнхаа нөхцөл байдлыг анализ дүгнэлт хийж хагаад яг хаанаас нь алийг одоо зөв сүжээрийн барьж авах юм бол тэр чинь нөгөө цааш нэгэ бариад одоо урсаад явчихдаг шүү дээ. Тийм учраас энэ олон яригдаад байгаа асуудлуудыг энэ структур бүтэц, энэ байгалийнхаа баялагийг одоо дэндүү их замбраагүй ашиглаж, энэ тийм давяачиж мөнгө төргөө байршуулад байгаа асуудал, орон байр худалдаж аваад байгаа асуудал, Монголдон буцаагаад хөрөнгө орохгүй байгаа асуудал гэдэг ингээд авах юм бол Монголд орж ирэх хөрөнгө мөнгөнд төр байна л да. Ийм учраас бол би дахин дахин одоо асуугаад байгаа нь бол гимтэр хэв журамтай зэрчиж болох нь зүв баг. Энэ хэндгүү цагдаа сэргийлэх юм газар тавих нь зүв баг. Тэгтэл цагдаагаар хүчээр бүх зүйлүүдийг л хийж болохгүй учраас уг сурвалж нь хаанаас эхлэж одоо хууль зүйн сайд эхлэх вэ? Засгийн газартаа энэ чиглэлээр олон жил улс төрд явсан хүний хувьд бол зөвхөн хууль хяналтын гадна яг аль чиглэлээс нь энэ засгийн газрыг ажлыг эхлүүлэх вэ гэж л. Тэгээд одоо саяны энэ олон яриад байгаа асуудлуудаас яг хаанаас ямар ажиллаа эхлэх вэ гэдгийг л одоо тодорхой сонсомоор байна. Баярлалаа. Ямдарч шүүний микрофон. Ерөнхий сайд хөрсөх нэг хуулийн том зарчим ирсэн л да. Энэ засгийн газар зөвхөн хуулийн дагуу ажиллана гэж. Засгийн газараас хууль бус хууль зөрчсөн альва шийдвэр гаргуулахгүй байх явдал хуулийн сайдын гол хийдэг ажлын нэг ээ. Энэ ч утгаараа хууль зүйн сайд бол засгийн газрын хуулийн зөвлөх гэж явдаг юм аа. Нэг. Хууль бус ямар ч шийдвэр гаргуулахгүй байх замаар засгийн газрыг хуулийн зөрчлөс хол байлгах явдал бол хуулийн сайдын нэг номерийн хийдэг ажил. Би энэ ажил тууштай хийнэ гэж бодож байгаа. Манай засгийн газрын гишүүд томилгож байгаа гишүүд үүнийг маш сайн ойлгож байгаа гэж ойлгож байгаа. Хоёр дугаарт хууль дагсан улс төр гэж юм байд юм аа. Улс төрийн алдаатай хуулийн шийдвэр гаргуулахгүй байх явдал бол миний ерөнхий сайд туслах хоёр дахь том ажил энэ.
Салбарын тухайд би энэ цагдаа хүчний байгууллагыг улс төрийн цагдаа болсон явдлын талсан зогсоох явдал миний эхний алхам аа. Би хэзээч улс төрийн зорилгоор цагдаа хүчний байгууллагыг ажилуулахгүй шүү. Ийм юм хийдэг, хийх гэж оролддог, ийм захиалга авдаг хүмүүст цагдаад ажиллах орон зай байхгүй. Би цагдаа Монголыг улс төрийн гиндэн болгохгүй гэдгийг 2003 онд хэлжсэн юм аа. Миний энэ байр суурь өөрчлөгдөхгүй. А тэгтээ нэг юм гэлий. Хууль зөрчсөн болвол албан тушаалаар бамбаг хийжээч хариуцхаас мултрах тух асуудал байхгүй шүү. Байхгүй шүү. Хуулийн өмнө бүгд тэгш гэдэг үздэй. Тэгш шүү. Энэ зарчмыг би хатуу архуулна. Мэдээч хэрэгэн эрдэнтийн асуудал. Нэн яралтай тэр данс тооцоогийн хийх асуудлыг өдр болгоно би засгийн газрын бусад гишүүдтэйгээ хамтарч ярьж хурдан шийдвэр гаргахын төлөө ажилланаа. Гэх мэтэр. 90 цагдаагийн байгууллагын сүүлийн жилүүдэд энэ хөдөлгөөн гэдэг энэ томилгооны хөдөлгөөн гэдэг юм бүр цадгаа алдсан юм дуулдаад байна. Нэг хүн нэг жилийн дотор 3 цагдаагийн дараа хийсэн асуудал яригдаад байна. Энэ завхарлыг зогсооноо. Зогсооно. Иймэрхүү юмнууд байна. Бусдын хуулийн дагуу хийгээд явчих тэр бүгдийг яриад авах тийм цаг чалга гэж бодож. Маш төвөгтэй ажилд очиж байгаа гэдгээ би ойлгохын дээр ойлгож байна. Дахиад дайралтууд ирнэ гэдгийг бас ойлгохын дээр ойлгож мэдэрч байна. Энэ удаад намагийн системд буцаж очиход бол над дөөрт хэцүү байсан. Олон хоног бодсон. Тэгээд нөгөө нэг дээдсийн хэсүүг байдаг. Биймийн алдар бол алдар тугаа, ахуй төрмөний бүх алдар тугаа гэдгийг л бодож л би энэ сандыг хүлээж авч байгаа маа. Маш хэцүү гэдгийг ойлгож байна. Мөнгөтэй болчихсон, сүлжээтэй болчихсон, өдөр шөнөгүй дайралтууд ирнэ, зохиолууд бичигдэнэ. Өчнөл юм болно. Би энэ зовлон ойлгож байна.